Яасан Үгүй бэ? чи яаж байгаа? Аа? Үгүй 2 өдөр хоёр шөнө хэвлэх үү? Тэр чигээр алга болдог нь ямар учиртай юм бэ? 39 цаг дуусчээ. Үгүй юу гэсэн үг? Би чиний эгч үсттэй чи би чи санаад бичсэн шүү дээ чинь. Аа? За энэ нэг ичдэггүй нөхрөө өчигдөр сургууль дээр нь орсон чинь хүн болгон сүнсний явж сүнсний явж гэх. Юу сүнс вэ гэсэн чинь таны чинь нас барсан гээд Амраа хичээлээс чөлөө авсан шүү дээ гэж чи ямар ичгэнүүр элгэн дээр наацаа Зүгээрээ эгчээ мөнгөн шүү дээ гоё зүгээр. Юу зүгээрээ гэж. Багш чөлөө өгөхгүй байсан юм чи яах вэ? Та нар нээрээ намайг худалдаж идэж дуусахгүй байна уу? За энээс чи болоо би аав ээж рүү сандраад ярьсан чинь аав ээж энэ өвөл бид нарыг хэнтэй өвлжүүлэх гэж байна гэж бодож байна. Хэн? Цогоо ахтай өвлжүүлэхээр одоо 22-ын тавчаан дээр ирсэн явж гин гэж байна заа юу. Оо та яаж байгаа юм бэ? Үгүй юу яаж байгаа юм бэ? Тийм цогоо ах. Чамаас болж байгаа шүү. Чамаас болж байгаа юм заа юу? Хүү юм. Чи өөдтэй байхад яасан? Чи Та нар өөрсдөө юм хийж гал ирэхээр болж байгаа. Та нарын Валя шиг байл та. Сургуулийн тэргүүний оюутан болсон. Тэгэхэд та нар яаж чинь? Чи халууцуулаад. Одоо тэгэхэд яах вэ? Биш нэг ийм арга байна. Одоо цогоо ах ирнэ гэдэг чинь заа юу. Бид нар 7 цагаас хойш гэрээсээ гарахгүй, 7 цагаас дотогш гэртээ орж чадахгүй, зурагт бол хэзээ ч үзэхгүй. Танай Улаанбаатарын зураг дээр реклам Солонгос кино хоёроос өөр юу ч гардаггүй гэдэг үсттэй. Харин Тэгээ одоо нэг казармд байгаа юм шиг л байх юм байна. Над нэг ийм арга байна л даа. Миний зохиосон арга. Өөрийг нь өөрөөр нь хөөдөг. Өөрийг нь яасаа? Өөрийг нь өөрөөр нь хөөдөг. Өөрөө өөрийгөө хөөнө гэсэн үг шүү дээ. Йоо ёо ёо гэд. Юу гэсэн үг юм чи? Энэ нааш. Юу вэ? Юу? Биш. Аа! Зөө. Яа чи ёо за гэх ёо. Дургүй юмнуудыг хий гэж ах чи нээрээ реклам дургүй. Солонгос кино дургүй реклам Солонгос кино. Тийм шүү дээ. Яг ч За. наа чи ёстой тийм шүү. Оо гэ энэ Отгон дээр чи яасан том залуу болоо вэ? За, ухамсрынхаа амбарыг ав тонгоо. Гөгсөртөж чи амбарднаа та нарыг. За сайн уу дүү? Цогоохоо. Амраа амраа ч том болоо шигтэй ба. Энэ байлаа чи бүр цэргийн хүн болцсон. За, шанаа авах тэргүүний оюутан болсон шүү дээ. Хөө хөө хөөш. Яах нь вэ нэ гонжгосон юм чи хөөш. Үгүй харан томроо зодох гэж цэрэг чи. Та дүүнэртэйгээ хүн шиг мэндлэлтэй юм чи. Яадгийн эднэртэй ингэж хүмүүж бол. За миний дээ сайн уу? Юу вэ нэ? Хүүсээ. За, ажил сайн уу? Сайн. Та нэг хэдэн адуутайгаа ноцолж байгаа юм шиг л ахын зүгээр. Үгүй за яах вэ тийм чи одоо. Ха. Энэ өвөл та заавал бид нартай өвлчих ёстой юм уу? Ээж авч намайг 4 сарын 20-нд ирээрэй гэсэн. Тэр хүртэл та нартай. Мал төлөлтлөө. Тэгэлгүй гутлаа Яах яах яах. Яасан? Гуталтайгаа орчихоо. Зүгээр орчих. Болох юм уу? За боллоо. Оо сайхан. Оо сайхан. Өстө цогоохоо. Юу? Бид нар чи одоо том болцсон шүү дээ. Болоогүй аа та нар жоохнороо байгаа. За одоо ихэдлээ те. А? Чамаас л болж байгаа юм даа. Мутхан бата. Аа амар одоо. Оо. Аа ахарын шүднүүдээ аваад авчлаа. Миний гоо сайхан угаачих. Яа. Гүй энэ одоо яасан олон савангийн өөдөс вэ энэ нэр яста замбраагүй шүү. За нэг оймсонтой ингээд амсрын зангичлаа юм хум угаагаарай хоо. Яа. Гүй ёстой нэг явдггүй портертой таарлаа. Аха. Бид нар танд биш та хотын төвд аймар гоё дулаахан гоё байр хөлсөж өгөө. Хэрэггүй та нартайгаа хамт байвал сайхан байна. Алив Отгон бат хөл бай. Чи тэр надмид эгч рүү яа. Чи толгой барь чи нуруу бай. Ёстой нэг Надмид эгч рүү юу гэж Аа за нэг хоньны өрөөл автарсан тэрнийг ирж аваа гэж яриг ярьж. Яаж бариад байгаа юм бэ? Байна Аа надмид эгч үү. Дүүнрээ босоорой. Бослоо! Ах нараас ирээрээ! Цэрцээ. Сайхан байна. Хөөш! Чи мэдрэл муутай гүрэлнүүд байна чи хөгш. Хар өглөөгөр өлсгөлөн чон шиг үлэлдээд байгаа чинь. Яагаад унтуулахгүй асгараад байгаа юм бэ? Ахаа санаа зоволгүй. Ургах наран адил урсах амьдралыг бэлгэдэгч Мобиком. Оо, нөгөө нэг тэнэг реклам. Нөгөө өмнө говьоос Баян-Өлгий рүү хашгирсан чинь Баян-Өлгийтэй казак сонсдог тэнэг реклам уу? Шал тэнэг юм зүгээр. Яава? Яна аханаад хамарчин. Яатсан бэ? Яач вэ? Хар батга. Сүртэй гурил бай чи. Аа. Байхгүй болсон юм Санаа зоволгүй clean clear байхад хар батганаас айлтгүй. Clean clear. Аа, clean, clear. За за. Хүүшээ. Яава. Чи усны хагтаа шүү дээ. Мөнхийн золиосыг бэлэглэгч Double Rich. Аа, ястаа нэг зурагт үзсээр байгаа комороо солиорцсон байж та. Яах гээд байгаа гурил байна чи. Яа. Нүүр нь хураншилтай байна. Сүртэй гурилнүүд байна чи. Аа. Зүгээр санаа зоволтгүй ганц дусал нэвийн байхад таны нүүрийг зөөлөн булбарай болгоно. Аа, за баярлалаа, баярлалаа. За өөрөөсөө мэдрэл муутай болсон байна. Батга матган чи манай хөдөө газар санаа зовох юм байдаггүй. Балны үзүүр тавьж байгаад пялт ганц авдаг байхгүй нэг чи. Тэгээд толгойд шар тус нүүрэндээ хоньны сүүл нам. За тэр яах вэ? Юу байна вэ? Гар нуурын саван байна уу? Та гар угаасан уу? Таны гарт нөлөө бактери байгаа Протекс гар нүүрний саван. Оо за. Хармони, хармони амт жимсний үнэ. За. Дав таны нүүрийг зөөлөн булбарай болгоно. Дав. За өгчихөө. Оо, бадарсан бэ чи юу вэ? Барааны савыг бооцсон юм чи юм. Танайд энэ саван маван оо сойз мойз юм байдаг юм аа байна уу яа? Байгаа. Lucky man, Lucky man, чанга баяр баясгалан авчирна. Lucky man. Зөө миний хөө наад дуугаа тэр зах дээр очиж дуул заа юу. Урд нь бид нар гэнэн байж, гэнэн бай. Гэнэн бай. Нүдний одоо нэгдээ нүн чин чанарыг таньлаа. Лака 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 лу. Оромтоснаас Арчилсан дээр. За гэх юм уу. Айгуу одоо би 4 сард нутаг буцахдаа суманд Lucky me гэж солиороод очих юм байна. За ёстой мэдэр юм ба зураг үзээд энэ тэнэг болж байгаа заа юу. За усаар ч суугаая. Хөөй та нар ийм мэдэх үү? Аа. Чи мэдэх үү нэ? Юу юм? Юу? Сопи гэж байгаа мэд үү? Юу яах вэ? Бата энэ чи уурлах хэрэгтэй цуг доргид тоглоод шүү дээ. Уурлаа. Байж одоо нэг гүтчих юм бол гөжин шүү бас. Хаа өлзий. Өөрөөр нь Алло миний дүү нэг сайхан. Тэр нөгөө нэг хаа өвдөдөг сайхан чанаад байгаа нэг. Дүүнраа өнөө өглөө хэдүүдээ ахдаа ямар хоол өгөх вэ? We like pizza in the morning. We like pizza every day. Энэ одоо юу юм? Мистер Пицца. Өөр ид мэд үү надад. Цагааха дэлхийд танигдсан амт ноншин Юу юм? Бэлэн гоймон. Өөрөн цосол мэд үү? Жинхэнэ Солонгос амт доширак. За бид солиороод бай солиороод гоймонгоор яа. Амт гэж жинхэнэ ванхи. Грецкий бэлэн гоймон. Тийм өөрөө гоймончиг царай тавьж яах гээд байгаа юм чи. За бид дээр. 아야. Энэ гурав солиорсон юм биш үү? 오빠 담배 있어 없어? хамсан хамтаас арга. Энэ гурвыг одоохон шар хадны эмнэлэгт очиж хэвтүүлээ. 아줌마. Оо тэгэж. Дөрвөлээ солиорч юм байснаа та нар чи хөш. Яагаад байгаа бэ чи? Аха оюг тослог нүнжихтэй Өглөө сүү. Яа ямар олон хүн сүүнд өрч ээ чи. За огч. Хүүш. Аха. За тан шиг ийм хүмүүстэй бол бид нар тэмцэнэ. А энэ дүү нартайгаа бол би нэгдэнэ. Та санаа зоволтгүй. Танд сайжруулсан мип байгаа та юунаас санаа зоволтгүй. Шинэ угаалгын нууцыг мип. Солиороод буцаад байгаа чи. Яах гээд байгаа юм та нар хөш. Догопро, удапро, бүсгүйчүүд мэдэнтэй. Хогцсон шүшээ. Зогс. Стресс таныг бухимдуулна. Эрүүл Монгол хүн та бие бодоорой. За бодлоо ямар аймаар. Яана! Ахын гутал нь урагдсан биз дээ. Оо за. Өө. Шар цуу байна уу? Зүгээр байхаа. Наалтан бат байхад бүхнийг намайг тантай нарыг сартаа нямдарч гүнлээ та эгийн цайтаа хэвчээ бүхтэй гүйцээ салан батгүй наалтан бат ахаа. Солиороод буцаад байгаа чи. Энэ мөгөө чаарэ засмал тамдаа шар цуугаар байгаа дурааргүй юм чи. Яах гээд байгаа суу юунд нь ингэж бухимдсан юм бэ? Тэгэхгүй юу тэгээ. Ийшээ суу ахаа. Би таны сайхан нурууг чинь базаад хөө. Зурагт үзээд бүр солиорцсон өөр юм. За бац бац. Биш цагаагаа. Үгүй би тэгэхээр одоо нурууг чинь хоёр гараараа базах уу нэг гараараа базах уу? Үгүй хоёр гараараа баздаг юм байгаа. Үгүй цагаагаа. Тэгэхээр чи би одоо нурууг чинь дээрээс нь эхэлж базах уу доороос нь эхэлж Би хоёр гараараа багал зуурсан шахаад алчихсан шүү гэж юм. Үгүй цагаагаа. Та одоо шахвал яг одоо шахахгүй Яах гээд байгаа юм дурааргүй вэ? Яах гээд байгаа юм гурван та нар чи. Аха, стресс таныг бухимдуулна. Эрүүл Монгол хүн та бие бодоорой. За бод. Эрүүл Монгол хүн та бие бодоорой. За бодлоо ямар аймаар юм бэ чи одоо. Аха, та зүгээр ингэж бухимдаж суугаар зурагт үзэх юм уу? Яв та нар тэр хичээл сургууль мургуул байдаг тэрэндээ яв. За явцгаая. Яв яв. Гал зуурах юм байна. Би нэрээс хичээлдээ. Хөөш. Аа. Энийг эмчдэг ажиллахгүй шүү дээ. Батарей дууссан юм Аа, байгаа штэ. Сайхан бүгдээр цэнгэл цэнгэл өөрийгөө дотроосоо залуусаа үргэлж сайхныг мэдэр мэдэр залуусаа чи би батарей. Ой дөрвөн ажилтгүй батарей чи ер нь яах гэдэг. Өө, бадарсан бэ чи ажилласан батарей дотор нь хийцэн байх юм. Өө танай тэр нь байх юм гэж ер нь балга мэдүү. Аха, уурлаж бухимдахын оронд унтаж амрах юм уу? Тэгье бараг тэрэн дээр. Та. Тол мебелийн орон дээр унтмаар байна уу? Та мастер матрасан дээр унтмаар байна уу? Та жинхэнэ Монгол эсгий гудсан дээр унтмаар байна уу? За, тэр жинхэнэ Монгол эсгийгээ тэнд тавьчих та. Харамсалтай байхгүй. Ээ, мэджээ. Танайд байх юм гэж юу ч байхгүй мэдэв үү? Яасан бэ? Бүш бид нар хаана ороод ирэв вэ? Биш айл андуурсан биш үү? Юу? Харьцгаая. Юу солиороод байгаа юм бэ? Йоо. Юу яриад байгаа юм бэ? Тэр орондоо байж таа. Аа, ойлгомжтой. Ганц дусал фэри бүх юмыг танихдаггүй болтол өөрчилнө. Фэри. Солиорлоо. Аха, Яста галзуурах юм бай та нарт. Аха нааш та. Яах гээд байгаа чи? Ганцхан юм яриад яхаа. Юу ярьдаг та нарт? Наашрал та. Тогоо солиодох юм та. Чиний аяга харшууд хийгээд өгч. Тэгээд л та. Та нар мах өчиглөөр заяа. Догнод бай. Хоёулаа нүүр тулсан ярилцлага хийнэ. Юу болооч эй. Юу нүүр тулсан ярилцлага. Холоос яриач чи. Ямар нүдэн дээр нүдэн гялалзаад яасан аймаар юм би чи. Ахаа наашир. Ярьчгаа. За болио болио наашир. Үгүй дахиад нүүр тулмааргүй. Хат та. Суучаач та ахаа. Сувгаас салч, сувгаас. Яах гээд байгаа юм бэ? Аяга хоол хийгээд өгч. За сувгаа солиё доо. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлгээр бид нар үл мэдэх ба цэцэгхэн отгон нэвтрүүлгээ үзүүлж байна. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг хөдөөнөөс ирсэн нэгэн үл мэдэх сууж байна. Үл мэдэхээ чи заавал энэ өвөл бид нартай хамт өвөлжих шаардлага байна уу? Ааваас заавал та нартай намайг өвөлж гэсэн юм а гэх юм уу ааш. Сувгаас Солиороод сувгаас сувгаас. Сувгаа солилцоо. Юу солио? Сувгаа сольж байна. Үзэгчид ээ ингээ Өвөр Монголын урьд таж аж ахуйн одон зэр телевизийн ятгалгын цаг эхэлж байна. Манай өнөөдрийн ятгалгын цагаар эр хүний чадварыг тэнцвэржүүлэн дээшлүүлэх Дундад улсын чанар тимийг танилцуулах гэж байна. Ингээд Ар Монголоос ирсэн өвчтөй чог ахтай энийг зориулъя. Солиороод байгаа чи. Унтраа. Унтраагаараа, унтраагаараа. Мэдрэл муутай. Унтраалаа. Унтрааж унтраагаад байгаа чи наваа. Өө бүр зурагч болгосон та нар. Одоо галзуурах юм байна. Би танайхаас яг одоо явна мэдэв. Би та нартай ингэж байх юм нүцэхгүй байна. Чинээс өрөөд. Та чи нэг 100000 төгрөг өгчих. Танад өлсөж өглөө гарт нэг 100000 төгрөгөөр гооцонд хоол идчих харьлаа. Та 100000 нэвтрүүлэгт оролцож байгаа юм. Аа? Та тэгэхээр чи та 100000 төгрөгөөр хоол идэх гэж байгаа юм биш үү тий? Бүхэл бүтэн 10-ын 100000 төгрөгөөр хоол идэх гэж байгаа юм уу? 1 2 дугаар хоол идэх юм байгаа үстэй. Бас өөр хүнд бас 100000 төгрөг маш чухал хэрэгтэй байж бас болно шүү дээ. Өгчөө штэ чи. Над хэрэгтэй байна. За сонсъё. Би Батлан хамгаалгын их сургуулийн төгсөх курсын оюутан. Би сургуулиа төгсөх гэсэн чинь манай багш намайг реферат бичээд ир гэсэн. Би 100000 төгрөгтэй бол бичгийн цаас аваад реферат бичээд сургуулиа төгсөөд улс эх орондоо хэрэгтэй боловсон хүчин болж төгсөөд Монгол улсынхаа төлөө зүтгэх болно. Наад чинь жинхэнэ оюун хөрөнгө оруулалт шүү. Танд хэрэгтэй гэсэн тийм. Үгүй чамд хэрэгтэй. Баярлалаа. Баярлалаа. Өө өөдгөө мө гурилнууд би та нарыг ёстой ийм нусан зур байгаа чинь өдөр болгон мянган төгрөг өгдөг гэсэн шүү. Ёстой дургүй өстэй. Би танайхаас зоог одоо явна мэдэв. Чи юу? Тэр тээврүүд очоор яв. Унаа байна уу утсаар яар. За чи яваа тэр миний хувцас хунарыг аваад ир. За Явна гэсэн гоё. Юу яа? Та юу гэсэн бэ? Явна гэсэн үү? Явлаа. Уба. Юу уба? Ахаа гялсаар ахаа хурдлаар ахаа. Үгүй гялсаараа хурдлаарай. Хөөж явах шигтэй та нараа. Юу уба гэсэн Та Солонгосын бидний бухимдал стресс таныг бухимдуулна. Эрүүл Монгол ах та. Бие болоорой. За. Эрүүл Монгол ах та. Бие болоорой. За. Эрүүл Монгол ах та. Бие болоорой. За бодож байна. Эрүүл хятад ах та. Солиорооч. Би хятад бол та нар дөрвөлийг хятад ч юм. Өнөөдөр тээврийн төвчдөрөөс баруун аймгийн чиглэлд унаа явах гэж нэг ч унаа байх нь уучраг дуусын хөрлөг гэж шүү. Солиорооч ээ солиорооч. Аа мэд наас мэд. Яв. Яв гэж явлаа. Юу гинэ? Явлаа танаас. Цогоо. Та явах ч юм Явлаа. Та тэгээ одоо яг одоо явах уу жоохон байж байгаа явах уу? За энэ мөр дахиад хэлэх юм бол газар дээр гац шиг шаач шүү. Цогоо. Та ер нь маргааш нөгөөдрөөс буцаад манайд ирэх үү ирэхгүй? Хэзээ санаагаар ирэхгүй. Та чинь аавдаа шил ярихгүй. Ээждээ нэг атгах чихэргүй яваа. Ээ убаа та. Юу убаа гэсэн убаа. Цогоогой. За сонсоо. Өөрөө хөлбөмбөг нэг үсэ. Ямар аймар санаатай юм бэ? Арай хурдан яатсан юу? Үүшнэ зүгээр. Зүгээр өөрөө л яваад гисэн шүү дээ. Хаалга хаалга хаалга. Эмбэ. Йоо. Телевизээс явж байна. Телевизээс явж ирж шүү дээ. Байлаг сурвалжсан гэсэн тэргүүний оюутан болсон Тийм шүү дээ. Телевизийнх ирнэ гэсэн. Оруулчих. 25 дугаар телевизийн танай тооны нэвтрүүлгээс явж байна. Эрүүл Монгол дүүнер нь бие болоорой. Софи.